Соёл урлагийн их сургуулийн радио телевиз медиа урлагийн сургууль. Өнөөдөр тус сургууль нь сэтгүүл зүүн тэнхим, телевиз киноны тэнхим, дуун техник технологийн тэнхим, медиа анимашны тэнхим гэх зэрэг дөрвөн тэнхимтэй 40 гаруй багштайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Монголын радио телевиз киноны уй уйн шилдэг туршлагатай уран бүтээлчид тус сургуульд багшилдгаас гадна уран бүтээлч эрдэмтэн багш нарын бичиж хэвлүүлсэн олон ном сурах хүчиг гарын авлагууд нь оюутан суралцагсад залуу багш нар болон нийт уран бүтээлчдийн ширээний ном нь болж тэднийг сайн уран бүтээл тойрогт нь насан туршийн зөвлөгч нь болсоор байна. Тэр медиа урлаг гэдэг бол технологи дээр суралцсан урлаг. Тэр технологи дээр суралцсан урлагт бол ерөөсөө ноён толгоор нь одоо инженер. Тэгэхээр манай техн бол инженерийн одоо радио телевиз дэлгэцийн инженер бэлтгэдэг. 2004 онд анх инженерийн сектор гэж радио телевизийн сургууль дээр анх манай техн байгуулагдчихсэн. 25 хүүхэд элсэлт аваад 2009 онд анхны 19 оюутан төгсчээсэн. За одоогоор түүнээс хойш бол 184 оюутан төгсөөд байгаа. За Монголын телевизийн салбарт, тайз дэлгэцийн салбарт, за Mobicom гэд сүлжээ холбооны салбарт бол манай төгсөгчд бол их орноор ажиллаж байгаа. Нилээн тийм хариуцлагатай ажлуудыг бас хийж байгаа. Жишээлбэл боловсрол телевизийн ерөнхий инженер бол манай сургуулийн төгсөгч төвтөнд орж. За тэгэл Mobicomд байна. Монголын үндэсний олон нийтийн радио телевизэд бол одоо манад 13 4 оюутан ажиллаж байгаа. Бүх одоо явуулын станц, за цахилгаанд, гад эфирт гэдрээсөө үндэсний телевизийн бүх салбарт манай төгсөгчд ажиллаж байна. За TV8 3 оюутан төгсөгч маань ажиллаж байгаа. Гэх мэтчлэнгийн манад бол одоо хөдөө орон нутагт бас цөөнгүү оюутнууд төгссөн оюутнууд маань ажиллаж байгаа. Соёл урлагийн их сургууль өнгөрсөн онд 30 жилийн ойтойгоо золгосон. Энэхүү сургуулийн давуу тал бол соёл урлагийн салбарын судлаачдыг нэгдсэн бодлоор нэгтгэдэг. Хөгжмийн урлагийн судлаачид уртын дуу, хөөми, эсэгрэ, хархра, морин хуур, лимб зэргээ судалдаг бол бүжгийн урлагийнхан бийлгээ, ардын болон сонгодог бүжиг зэрэгтэй судалгаа хийдгээ. Эрдэмтэн судлаачдыг маш сайн дэмждэг. Тиймдээ ч соёл урлагийн салбарт олон сайн судлаачид төрөн гарсан байдаг. Монгол улсын засгийн газрын 2020 оны 70-р тогтоол Монгол улсад шаардлагатай тэргүүлэх чиглэлийн мэрэгжлийн жагсаалтыг гаргасан бөгөөд энд соёл урлагийн салбарт нэн шаардлагатай 5 мэрэгжлийн нэг нь дуу чимээний технологи хэмээн тодорхойлсон бий. Монгол улсад өнөөдөр дууны найруулагч, дууны инженер, дууны оператор гэх зэрэг дуутай холбоотой ажлыг бүгдийг нэг л хүн хийж байна. Дуун буюу саунд хэмээх урлаг өндөр хөгжсөн хүн ам олонтой улсад энэхүү ажлуудыг өөрөөр хүмүүс хариуцж хийдэг юм билээ. Харин радио телевиз медиа урлагийн сургууль нь 2014 оноос энэ чиглэлээр анхныхаа эсэлтийг авч одоогийн байдлаар 3 удаагийн төгсөлтөөр 20 гаруй бакалаврын 13 магистри төгсгөөд байна. 2014 оноос эхлээд бид нар дуу чимээний технологи гэдэг мэрэгчлэр анхны эсэгчийг авчээсэн. Тэгээд 2018 онд анхны 4 оюутан төгсчээсэн. Одоо Алтай Батрын долгор маш ганц зоргийн саран гэрэл гээд ингээд оюутнууд маань анхных төгсчээсэн. За энэ жил бол бид 24-р оюутнаа одоо дуу чимээний технологи буюу дууны найруулагч мэрэгчлэр төгсөж байгаа. Тэгэхээр манай одоо энэ мэрэгчл технологийн салбарын энэ мэрэгчлэнгүүд маань инженер давамгайлсан эсэгчд болон төгсөгчд бол ер нь бол хийх нь яг мэрэгчлэрээ ажилтдаг. За жишээлбэл одоо дуу чимээний технологиор төгсөж байгаа одоо төгсөж байгаа 6 оюутны 5 нь яг телевизийн салбарт гэх мэтчлэн ингээд яг ажлынхаа байртай болцсон байгаа. Төгсөгчтэйгээ эргэх холбоотой байдаг. Тэднээс ингээд судалгаа авахад 89% нь бол ажилтаа байна. Тий. Мэргэжлэрээ ажиллаж байгаа гэсэн тийм статистик тооцоо гарч ирсэн. Радио телевиз медиа урлагийн сургуульд радио телевизийн сэтгүүлч, найруулагч, кино найруулагч, зураглаач, телевизийн инженер, телевизийн дууны найруулагч,
мультимедиа гэх зэрэг мэрэгчлүүдээр байгуулагдсан цагаас эдүүгээ хүртэл нийт 1500 гаруй бакалавр зэрэгтэй мэрэгжилтнийг бэлтгэж, хөлмөрийн зах зээлд нийлүүлснээс 80 гаруй хувийн мэрэгчлэрээ ажиллаж байгаа бөгөөд тэдгээрийн нилээд хэсэг нь өнөөдөр үзэгч сонсогчдийнхоо хайр хүндэтгэлийг хүлээсэн салбартаа тэргүүлэгч шилдэг ажилтнууд болж чаджээ. Сургалтын материалын баазын хувьд өөрийн байртай дадлага даван байсан сургалтыг явуулах телевизийн студ, радио студ, компьютерийн лаборатори, киноны лаборатори, кино театртай гих зэрэг нь оюутнуудыг сурч боловсрон хөгжих, ажлын байран дээр гарахад саадгүй ажиллах боломжийг олгодог юм аа. Манай техми оюутнуудад бас нэг хөөрхөн боломж байдаг. Жил болгон инженер оюутан гэж уралдаан зохион байгуулдаг оюутнуудын хандууд. За мөн оюутнуудын хандууд дууны найруулагч оюутан гэж бас уралдаан болдог. Тэгэхээр энэ дээр яадаг вэ гэхээр зэрэг 5 намын нацаар хүүхдүүд бүтээл хийж уралддаг. За тэгээд шилдэг болсон уран бүтээлийг бид олон улсын оюутны дууны найруулагч оюутны уралдаанд бол явуулдаг. Манай сургууль бол зөвхөн одоо Монголын ихтэй сургуулиудтай хамтран ажиллахаас гадна гадаадын олон сургуультай хамтран ажилладаг. Жишээлбэл Зөвлөлт холбоот улсын бүх холбоотын кино урлагийн дээд сургууль ВИКИК гэдэг тэдтэй хамтран ажилладаг. Ленинград хотын кино телевизийн дээд сургууль гэдэг би өөрөө нөгөө кино инженерийн дээд сургууль гэдэг Ленинград хотын сургуулийг төгсөн дээ тэрүүгээрээ нэрлэлчээд байна л ба. Одоо бол Санкт-Петербург хотын кино телевизийн дээд сургууль гэдэг. Эдний хол бол жил болгон дууны найруулагч оюутан гэдэг олон улсын уралдаан цөөн байгуулдаг. Манай оюутнууд бол тэнд оролцдог. За манай одоо бол төгсөгч болсон мэрэгчлэн болсон Бадамд орч маань шүүгчийн шагнал авч исэн мөн төгсөгч болсон Эрдэнэ гарав гэдэг хүүхд маань олон улсын уралдаанаас бол шагнал авч исэн гих мэтчлэн бас оюутан байхдаа мэрэгчлэр уралдаан тэмцээнд оролцохоос гадна мөн мэрэгчлийн судалгаа хийдэг. Оюутны одоо Эрдэмшинлэгийн уралд орч чийлвэл энэ жил одоо манай Радио телевиз медиа урлагийн сургуулийн оюутны эрдэм шинжилгээний уралд одоо манай танхимын дурч хочоо гэж хөөхд концертын танхимын чанга эрэгчдийн байрлалд судалгаа хийж тэргүүн байр эзэлсэн байх жишээний. За тэргэл гэдэг охин маань одоо телевизийн цингэнд нэвтрүүлгийн дуу нариулахын онцлогийг эхнэрийн завраар гэдэг нэвтрүүлгэн дээр хийж судалгаа хийж одоо 3 дугаар байранд орсон байх жишээний. Гэх мэтчлэн манай оюутнууд мөн мэрэгжлийнхаа дагуу судалгаа хийж бас Эрдэм шинжилгээний уралд оролцдог. Тэгэхээр хүн их сайн мэрэгчлэн болохын энэ тулд одоо юу хэрэгтэй вэхээр судалгаа хэрэгтэй байдаг. Мэрэгчлээ сайн мэддэг байх хэрэгтэй, мэддэг байхын тулд судалгаа хийдэг. Тэгэхээр бид аль болохоор энэ талд оюутнуудаа чиглүүлж ажилладаг юм аа. Доктор Дид профессор Болор 2010 онд дуун 1, 2011 онд дуун 2 гэсэн 2 гарын авлагыг гаргаж 2012 онд дуун бичлэгийн дэвшилтэт технологи Кубас 5 хэмээх номыг орчуулж эмхтэн гаргажээ. Мөн 2017 онд дотор орчны акустикийн онол, 2018 онд дуун найруулга, мөн энэ оны 6-р сард Солонгосын мэрэгжилтэн Киси Жунгийн Live Sound Engineering номыг албан ёсны эрхтэйгээр орчуулагдсныг редакторлаж, саунд чиглэлийн судлаачдын гарын авлага ширээний номыг нэгээр нэмжээ. Түүний дуун найруулга ном нь дууны найруулагч, дуун найруулгын бүтэц, дуун бичлэг, дуун бичлэгийн төрөл, архивын бичлэгийг засварлах, дуун найруулгыг судлах онол, арга зүй, мэдлэг баттгах асуулт, нэр ба нэр томьёоны тайлбарыг нэгтгэн гаргаж байгаа тухайн салбарын монгол хэл дээрх анхны ном болсон билээ. Номыг түүний аав Гава Агсны Монгол кинонд 40 гаруй жил дууны оператороор ажиллаж үлдээсэн ажлын туршлага, тэмдэглэл болон Болор багшийн Монголын радиод дууны найруулагчаар ажилласан 25 жил, Соёл урлагийн их сургуулийн радио телевиз медиа урлагийн сургуульд 2005 оноос хойш дууны найруулагчийн уран чадвар, радиогийн дуу найруулга, кино дууны найруулга, дуу чимээний үндэс, дуун бичлэгийн технологи, акустикийн онол, дуун дизайн гих зэрэг мэрэгжлийн хичээлийг заасан туршлагад тулгуурлаж бүтээсэн бөгөөд Уг ном нь Сибирийн бүсийн их сургуулийн ном 2019 олон улсын 8-р уралдаанд шилдэг сурах бичиг номинацид тэргүүлж цом дипломыг гардан авч өгчээ. Яг энэ дуу чимээний технологи юу вэ? Дууны найруулагчийг энэ мэрэгжлийг эзэмших хүсэж байгаа сурагчид маань одоо тухайлбал яг ямар хичээл дээр суурилж байж
энэ мэрэгжлийг одоо олж авах вэ? Манай инженерийн анги бол физик математик яшин шалгалт өгнө. За дууны анги ч гэсэн хэрвээ физик математикаар өгсөн байвал давуу тал болно. Гэхдээ энэ жилээс эхлээд өнгөрсөн жилээс эхлээд одоо ерөхийн боловсролын нөгөө яшин шалгалт нь 480-аас дээш оноо авсан дурын хоёр хичээлээрээ манад дэлсэх боломжийг хангана. Дууч миний технологиор бол ур чадварын шалгалт өгнө. Өөрөөр хэлбэл сонирхшуулаг, ритм гэсэн шалгалтуудыг өгнө. За тэгээд IQ буюу тест бөглүүлэх, за тэгээд ярилцлаг. Тэгэхээр яг хүүхдүүд ингээд ур чадварын шалгалт гэхэр жоохон сүртэт байдаг. Тэгэхээр энэ бол тийм хэцүү зүйл бол биш. Хэрвээ хүүхдүүд маань дуулдаг байдг юм уу, хөгжим тоглодог байх юм бол одоо даваа тал болно. За тэгээд мэдээж дууны найруулагч гэдэг юм бол маш сайн сонсголттой байдаг болохоор яг хүүхдүүдийн сонсголыг шалгана. Ярилцлагаар бид юу тодруулахыг хүсдэг вэ гэхээр хүүхэд энэ мэрэгчлээ дуртай байна уу? Үгүй байна уу? Яах гэж энэ мэрэгчлийг сурах гэж байгаа юм бол гэдгийг бас нэг жоохон тандах. Тийм. Тодорхой ярилцлага авдаг. Гэхдээ манай мэрэгчлийг бол аль алийн одоо инженерийгч тэр дууны найруулагчч тэр хүүхдүүд ер нь нэлээ судалсан хин нэгний тийм заварчлагаар биш гэж хэлсэж ордог. Манай сургуулийн сургалтын бааз техник таних төхөөрөмж олвол кинон дээрч тэр радио телевиз дээр тэр ажиллах бүрэн боломжтой тийм ямар ч байсан суур мэдлэгийг өгөх чиний техник студенттэй техник таних төхөөрөмжтэй бид одоо жишээлбэл энэ бидний энэ сууж байгаа студ бол манай оюутнуудын гол хичээл нь явагддаг, радио, телевиз, киноны хичээл явагддаг энэ студ байгаа. Тэгэхээр энэ студд бол манай инженер хүүхдүүд бол энэ холболтон дээр нь ажилладаг. Одоо техникийн холболтон дээр. Тэгээд манай сургуулийн нэг онцлог бол дадлаг давм галсан. Манай хүүхдүүд продакшны хичээл хамтарч ордог. За жишээлбэл зураглаач, найруулагч, сэтгүүлч, дууны инженер, да инженерүүд маань ингээм хамтраад телевизийн ТВ продакшн гэдэг хичээлд ордог. За жишээлбэл энэ студиуд одоо ингээд телевизийн нэг шууд мэдээ явж гэн гэхэд бид нар одоо оюутнуудаа юугийн шалгахын тулд ялангуяа мэдлэг боловсруулалтын дадлагтай холбохын тулд ямар нэгэн хэмжээгээр нэг камерын салгагчдаг юм уу. Тэгэхээр тэр тохиолдолд одоо шууд явж байгаа шүү гэдэг тохиолдолд инженерүүд маань камер хаана ягаад шалгасан бэ гэдгийг одоо олох. За урдчлаад камерын холболтын холболтуудынхаа зургийг гаргаад тэрүүн дээрээ ингээд ажиллахч гэдэг юм уу. Тэгэхээр бид нар бол оюутнуудыг аль болохоор зэрэг дадлагтаа ортуулах. Дахиад дээрэс нь манай сургуулийн нэг онцлог гэхээр зэрэг бид нар бол одоо телевизүүдийн холбоо болон телевиз зүгттэй ингээд гэрээтэй ажилладаг. Тэгэхээр тэнд бол манай оюутнууд бол суралцах хугацааныхаа туршид дадлаг хийж дадлах хичээдэг. За бидний бас нэг өөр нэг давуу тал юу гэхээр зэрэг манай ялангуяа инженерийн хүүхдүүд бол хичээлийн бус цагаараа энэ студиудад ажиллаж байдаг. Студиудын студ хариуцсан, студиудын техник хариуцсан оюутнаар цалинтай ажилладаг. Тэгэхээр цалинтай ажиллах хэрэг 2 дугаар курсээс дээш. Тэгээ цалинтай ажиллах гэдгээр атаглаад энэ техникүүдэд бүгдийн л одоо онол практик ингээ хослуулж ажиллаж ажиллуул зурж яана л гэсэн үг. Цалинтай ажиллах гэдэг бол хамгийн том боломжууд тийм ээ. Ядаж одоо сургуультайгаа төлбөрийг хүртэл даавж хөдөлмөрийг хөнгөвчлөөд өөрөө өөртөө салинжуулаад явах ийм боломж одоо яг энэ мэрэгчлэр сурч байгаа тохиолдолд тийм зөвхөн манай тэхми хөгтөдөд олддог шүү бас. Нарийн ярил. За хүн болгоны нүдэнд хамгийн гоё харагддаг хамгийн гоё мэрэгжил бол яхаа харахгүй телевиз хэн байдаг. Тэгээ би бас хөрөнгө дүүнэрийн ирээдүйн одоо телевизийн инженерүүдийг ирээдүйн телевизийн одоо нэвтрүүлэгчдийн ирээдүйн телевизийн сэтгүүлчдийн зураглаачдийн за мөн одоо телевизүүдийн хамгийн шилдэг зураглаачид нь яг энэ сургуулаас төгсөн гарсан байдаг төрөн гарсан байдаг. Тэгэхээр та бүхнийг бас урьж байна. Та бас шинээр элсэж байгаа элсэгчидтэй хандаж дахин юу хэлэх вэ? Тийм манай сургууль бол сэтгүүлч бас орчин үеийн хамгийн эрэлттэй байгаа анимашны ангитай. Тэгээ зураглаач, найруулагч, найруулагч нь бол киноны найруулагч, телевизийн найруулагч гэдэг. Тэгээд дууны инженер, дууны найруулагч, дуу чимээний технологи гэдэг албаны хөтөлбөрийн нэрлэлтэй.
тэгээд радио дэлгэцийн техник технологи буюу инженеринг гэдэг ийм ангиудад элсэлт авдаг. Тэгээд манай сургуульд одоо тавтай морилороо бид аль болохоор оюутан бүртээ ажиллаж, оюутан бүрийг мэрэгчлээ дуртай байлгаж, мэрэгчлээ мэддэг байхад нь туслах. Ийм үүрэгтэй за энийгээ ч гэсэн хариуцлагатай арга гүйцэтгэж яддаг юм аа бид. Болор өгчтэй баярлалаа. Тэгээд танд бас цаашдаа уран бүтээл өндөр амжилт хүсье. За баярлалаа. Радио телевиз медиа урлагийн сургууль нь орчин үеийн медиа технологитой хөл нийлүүлэн алхаж өөрөө мэдлэг бүтээх чадвартай мэрэгжилтнийг бэлтгэх цаг үеийн шаардлагыг ухамсарлаж, сургалтын арга технологид байнга шинийг эрэлхийлж, гадаа дотоодын ихтэй сургуулиудтай хамтын ажиллагаагаа өргөжүүлэн ажиллаж байна. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд радио, телевиз, киноны уран бүтээлчдийг бэлтгэхэд багшлах боловсон хүчин, сургалтын материалын бааз, сургалтын орчин, сургалтын технологиг бүрдүүлж чадсан сургууль бол яахын аргагүй радио, телевиз, медиа урлагийн сургууль юм аа.